санхүүгийн боловсролыгдөг байж мандал даатгал. Сайн байна уу эрхэм хүндэтгэл үзэгчтэй. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Эрсдлийн тухай хичээлээс бид эрсдэл бол сохор гэдгийг мэдсэн. Эрсдэл хизээж хамаагүй хүнд ч учирч болно. За тэгээд эрсдэл учрах юм бол бид тодорхой хэмжээний алдагдал хүлээх юм байна гэдгээ мэдсэн. Гэхдээ бид эрсдэл учрах магадлалыг эсвэл эрсдлээс гарч болох хохирлыг бууруулах боломжтой. Хохирлыг бууруулах нэг арга бол даатгал юм. Өөрөөр хэлэх юм бол бид нэр 50 төгрөг төлөөд ирээдүйд гарах 30,000 төгрөгийнхөө эрсдлийг багасгаж болох юм байна гэсэн үг. Бид нар хурамжаа даатгал руу төлнө. Хариуд нь нөхөн төлбөр авдаг. Гэхдээ тодорхой нөхцлөөр. Даатгалын компани яаж бид нараас 100 төгрөг аваад 100,000 төгрөг буцааж төлдөг юм бэ? Энэ нь хоёр янзаар сам бүрдүүлдэг. Нэг нь хүн бүрийн болон компаниудын төлсөн даатгалын хурамжаас бүрддэг. Нөгөө талаас даатгалын компани маань улсынхаа санхүүгийн зохицуулалтын дагуу тодорхой хэмжээний дөрмийн санта байх шаардлагатай. Энэ нь бусад байгууллагуудаас нэлээд өндөр үр дүнтэй байдаг. Самд байгаа мөнгийг даатгалын компани өөрийн дураар захиран зарцуулах эрхгүй. Мөн төвлөрсөн мөнгнөөс нөхөн төлбөрөө олгож мөнгө хөрөнгө оруулалт хийж ашгаа олно. Эрсдэл бүрийн учрах магадлал болон гарах хохирол нь янз бүр байдаг учраас мөн нэг зэрэг хүмбэр эрсдэлд орох магадлал маш бага учраас даатгалын компаний хувьд хөрөнгө оруулалт хийж ашгаа олох боломж байдаг. Даатгалын компани бусад компаниудтай адил өөрийн гэсэн орлоготой. Даатгалын компаний онцлог нь дөрвөн төрлийн үйл ажиллагаа явуулдаг. 1-дүгээрт даатгал, 2-дүгээрт нөхөн төлбөр, 3-дүгээрт давхар даатгал болон 4-дүгээрт актар. Даатгал нь харилцагч нартай даатгалын гэрээ хийх үйл ажиллагаа юм. Жишээ нь та даатгалын компани руу ирээд даатгал хүсэлтээ илэрхийлж, өөртөө тохирсон даатгалын гэрээ байгуулж, хурамжаа төлөх. Нөхөн төлбөр. Энэ нь харилцагч нарын хохирлыг барагдуулах үйл ажиллагааг хэлнэ. Эрсдэл учирж хохирол гарсан тохиолдолд даатгалын компани руугаа мэдгэдэж, хохирлоо баталгаажуулж барагдуулах. Хин, хаан, юу, хизээ, яаж, хэмжээ гих мэт асуултанд хариулж таны байгуулсан даатгалын гэрээнд хамрагдсан хэсгийн тогтоох үйл ажиллагаа юм. Давхар даатгал. Энэ нь их хэмжээний эрсдлүүдэд гадны томоохон даатгалын компаниудад байршуулах үйл ажиллагааг давхар даатгал гэдэг. Актор. Эрсдэл гарах магадлалыг тооцоолж даатгалын хурамжийг гаргах даатгалын компаний санг удирдах ажил юм. Хүмүүсийн асуудаг түгээмэл асуулт нь юуг даатгаж болох вэ? Ер нь бол эрсдэлд учрж болох бүх зүйлийг даатгуулж болно. Эд хөрөнгө, хариуцлага, эрүүл мэндэ, орлогоо даатгуулж болно. Мөн юунаас даатгуулж болох вэ гэсэн асуулт гарч ирдэг. Даатгуулж болохгүй эрсдэл гэж бараг байхгүй. Санаатай үйлдэлийг даатгуулж болохгүй. Жишээлбэл хууль бус үйлдэл, гэмт хэрэг, амиах орлох гих зэрэг. Бид галын, байгалийн, эрүүл мэндийн, хүүгийн, ханшингийн бүх эрсдлээс даатгуулж болно. Хүмүүсийн сонирхдаг хамгийн чухал асуудал бол даатгал хийлгэж байхдаа хідэн төгрөг төлөх вэ? Өөрөөр хэлбэл юунаас бидний төлбөрийг хураамж хамаарад байна вэ? За энэ дээр дараах хүчин зүйл нөлөөлж байна. 1-дүгээрт бид юу даатгуулж байгаагаас хамаарна. Жишээлбэл автомашин, байшин, эрүүл мэнд, гол сайхан гих мэд. 2-дүгээрт даатгуулж буй зүйлийн үнээс хамаарна. 3-дүгээрт хідэн төрлийн эрсдлээс хамгаалалт авч байгаагаас. Үндсэн эрсдэл, нэмэлт эрсдэл гих мэд. 4-дүгээрт бид нарын эрсдлийн түвшингээс, өөрөөр хэлбэл бид нарт эрсдэл учрах магадлал болон гарч болох зохиолын хэмжээгээс. Үүнийг тусгай хүмүүс актор тооцоолол хийж гаргадаг. 5-дүгээрт бид нарын хариуцах хэсэг болон хязгааруудаас. Жишээлбэл нэг удаа нөхөн төлбөр авахдаа 3 сая төгрөгнөөс илүү авахгүй. Эрсдэл учраад гарсан хохирол нь 100,000 төгрөг дотор байх юм бол даатгалын компаниас нэхэмжлэхгүй гих мэд. 6-дүгээрт бид нарт санал болгож буй үйлчлэгээний төрлөөс. Энэ нь маш богино хугацаанд нөхөн төлбөр шийдвэрлэх, бичүүгээр бүрдүүлэх, унаагаар үйлчлэх, сургалтанд хамруулах гих мэд. Энэ бүхнээс хамаарат таны даатгалын хурамж ялгаатай байх ёстой. Манай вебин санд байгаа бусад хичээлүүдийг та сонирхож үзээрэй. Таны тэнцвэртэй амьдралын төлөө мандал даатгал.